Ариун төргийн үзэгчдээ өнөөдрийн онцлог зочноор бид Туркийн үндэсний хурлын гишүүн, Турк Монголын парламентын найрамдлын бүлгийн бүлгийн дарга Мехмет Эрдоганыг урьсан байгаа. Тэгэхээр Монгол улсад 4 хоног хийсэн айлчлалынхаа талаар бид ярилцах юм аа. Монгол улсад хийсэн 4 өдрийн тун айлчлал өндөрлж байна. Хэр үр дүнтэй болж өнгөрвөө? Тийм ээ. Бид Монгол улсад ирээд 4 хоног байна. Монгол улсыг нэг талаараа үг дээдсийнхээ өлгийн нутаг гэж үздэг болохоор их ойр дотн санагдаж байна. Бид айлчлалынхаа хүрээнд Монгол улсын их хурлд уулзалт хийлээ. Мөн түүх соёлын дурсгалт газруудаа явж эгэл иргэдтэй уулзлаа. Энэхүү айлчлалын хүрээнд та Монгол улсын их хурлын дарга их болттой уулзалт хийсэн. Энэ уулзалтаар ямар асуудлыг авч хэлсэн бэ? Монгол улсын 2016 оны 6-р сарын 29-ний өдөр Монгол улсын парламентын сонгуул болж шин засгийн газар байгуулагдсан. Би Турк Монголын парламентын найрамдлын бүлгийн даргын хувьд улсын хурлын дарга энх болтой уулзаж хоёр улсын парламент хоорондын олон асуудлыг авч хэлэлцсэн. Манай хоёр улсын парламент хоорондын хамтын ажиллагаа хэр төвшөнд хүрсэн бэ? Та энэ удаагийн айлчлалын гол зорилго өгөөд үр дүн нь юу байв? Юун дөрөвөнд хамтарч ажиллах хүсэл эрмэлзэл бий. Монгол улс бүгд найрамдах Турк улсыг 3-р хөрш орон хэмээн үздэг. Турк улс ч гэсэн Монгол улсыг тэргүүлэх хэгнэнд авч үздэг. Айлчлалаар хийсэн уулзалтуудад оролцсон улсын хурлын хэд хэдэн гишүүдтэй урд өмнө хийсэн уулзалтуудын үеэр танилцж байсан. Хоёр улсын парламент хоорондын харилцаа сайн байгаа. Уулзалтуудаар Монгол-Туркийн харилцааг бид илүүтэйгээр авч хэлэлцдэг. Монгол улсад төрийн эрхэрж байгаа улс төрийн хүчин хүчирхэг байна. Ер нь сонгуулиар парламентын дийлэнх олонхийг авсан улс төрийн хүчин эрх мэдлийг хэрэгжүүлэхдээ ямагт хүчирхэг байдаг олон улсын туршлага бий. Учир нь хамтарсан засгийн газар аливаа улс төрийн том шийдэл гаргахдаа учир дутмаг эвсэж засгийн газарт орсон намуудын дунд ойлголцлын зөрүүч үүсдэг эрсдэлтэй. Тэр ч удаагаараа Турк улсад яг одоо ерөнхийлөгчийн засаглалын тогтолцоон шилжгээр бэлтгэл ажиллагаа хийж байна. Бид энэ сэдвээр Монголын засгийн газрын удирдлагуудтай уулзаж санал солилцсон. Ерөнхийлөгчийн засаглалын тогтолцоон шилжвэл хамтарсан засгийн газар гэх ойлголт байхгүй болно. Илүү дэлгэрэнгүй тайлбарлал. Жишээлбэл сонгуулиар өрсөлдөгч намууд ижил санал авсан тохиолдолд яах вэ? Жишээ татъя л да. Парламентын сонгуульд 5 нам өрсөлдлөө гэж бодъё. Энэ намууд хэдэн хувийн санал авсан бай хамаагүй. Авсан сандыхаа хэмжээгээр улсын хурлд гишүүнээ суулгана. Ингээд тэр дундаас хамгийн их санал авсан 2 намын тэргүүн ерөнхийлөгчийн суудалд өрсөлдөж, ард түмний саналаар нэгэн тэргүүлнэ гэсэн үг. Тэргүүлсэн нам засгийн газараа дангаараа бүрдүүлнэ. Өөрөөр хэлбэл хамтарсан засгийн газар бүрдүүлэх шаардлагагүй болсноор тухайн улс төрийн нам илүү бие даасан шийдвэрүүд гаргана, илүү хүчирхэг болно гэсэн. Хамтарсан засгийн газарт үргэлж олон төрлийн асуудал тулгарсан гарч байна. Туркийн улс төрийн сонгуульд жишээ байна л да. Энэ тохиолдолд олонх нам хүчгүй болж эдийн засагч уруулан хямрдаг. Турк улсад хэрэгжүүлэхээр судалж байгаа энэ систем өөр аль улсад хамгийн сайн хөгжсөн байдаг вэ? Турк улсад хэрэгжих хэсгийг Туркийн ард түмэн шийдэн. Бүгд найрамдах Турк улс бол Монгол улсын адил ардчилсан улс. Тийм учраас бид эхлээд ард түмний саналыг авах хэрэгтэй. Магадгүй ирэх оны 5-р сард ард түмнээсээ асууна гэж бодож байна. Ард түмэн ерөнхийлөгчийн засаглалыг хүлээн зөвшөөрвөл бид энэ системд шилжиж орно. Өнөөдөр их 20 ихэнх улсуудад ерөнхийлөгчийн систем үйлчилж байна. Эсвэл хүчирхэг удирдагч нараар удирдуулж байна. Хамтарсан засагтай улс орн маш ховор байдаг. Ийм улсууд хөгжлөөрөө хоцрогдмол улс төрж илдэхтэй том шийдвэр гаргалт бэрхшээлтэй байдаг. Бид ч гэсэн үнтэй нүүр тулсан. Одоо манай улсын засгийн газрыг шударга ёс хөгжлийн нам олонхоор тэргүүлж байна. Одоогийн ерөнхийлөгч Режеп Тайп Эрдоган 2007 онд байгуулагдсан засгийн газрын ерөнхий сайдаар Режеп Тайп Эрдоган сонгогдож байсан. Шударга ёс хөгжлийн намаас өмнө засгийн газарт 3 том хүчин байсан. Хүчирхэг хамтын засаглал байсан. Тэр үед Туркийн дотоодын нийт бүтээгдэхүүн хөрийн хэмжээ 75% төрж байсан гашуун туршлага бий. Өөрөөр хэлбэл одоогийн Монгол улстай адилхан нөхцөлд орсон гэсэн үг үү? Тийм ээ, энийг бид хамтарсан засгийн газрын дутагдaltaй тал гэж дүгнэн үзэж байгаа. Жишээлбэл тэр үед банкны хүү мөн 75% байсан. Төсөв баталхад түүний 80-90% нь хүүнд нь явж байлаа. Хөрөнгө оруулалтад төсөв гаргаж чадахгүй. Харин шударга ёс хөгжлийн намын хүчирхэг засгийн газар болон ерөнхийлөгч Режеп Тайп Эрдоганы удирдлагаар 10 жилд Туркийн дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ 3 дахин өссөн. Өрийн хэмжээ 18%-аар буурсан үзүүлэлттэй. Ард түмний амьдралч бодитойгоор сайжирсан.
Тийм шүү би 2000 онд Туркэд их сургууль төгсөөд 14 жил завсарсны дараа 2014 онд дахин Туркэд очиход эдийн засаг нь ямар их хөгжснийг анзаарсан. Анкара хот их өөрчлөгдөжээ. Стамбул ч гэсэн их сайхан цэвэрхэн хот болсон байлаа. Үүнийг та эрх баригч намын доктортой бодлогын үр дүн гэж дүгнж байгаа юм байна. За миний дараагийн асуулт бол та Туркийн Газиантеп хотоос үндэсний их хурлд сонгогдсон улс төрч хүн. Би ч гэсэн тус хотод турк хэлний бэлтгэлдээ сурч байсан. Анх 1995 онд очиж байхад шинэхэн бүтээн байгуулагдсан жижигхэн хот байсан. Одоо ч мөн ч их өөрчлөгдсөн бах та. 95 жилда Ben Gaziantep. Тийм ээ. Би 1995 онд Газиантеп хотын худалдаа ажилтнуудын танхимын дараагаар ажиллаж байсан. Түүнээс хойш хев сулан бусад олон төрлийн салбарт ажиллаж байсан. Газиантеп хот бол үнэхээр өгөөж хайрласан хот. Үргэлж хөгжиж тэлж байдаг. 1995 онд тус хотын хүн ам 7-800 мянга байсан. Харин өнөөдөр тус хотын хүн ам 1,900 мянга орчим төрлөө. Улаанбаатар хотын хүн амаас ч илүү болсон байна тийм үү? Тийм ээ. Эднээс гадна 370 орчим мянган сирийн дөрвөгсөд амьдарч байна. Туркийн засгийн газар тус дөрвөгсдийг дөрвөгсдийн хотхонд байрлуулж бүхэл төрлийн амжиргааны зардлыг бүрэн дааж байгаа. Та Газиантеп хотоос сонгогдсон их хурлын гишүүний хувьд Улаанбаатар хотын засаг даргаын тамгын газартай хамтран ажиллахыг төлөвлөж байна уу? Мэдээж хэрэг төлөвлөгөө байгаа. Туркийн бизнес эрхлэгчдийг Монгол улстай хамтарч ажиллахыг би санал болгоно. Мөн Монголын бизнес эрхлэгч болон гадаадын орнуудын ч бизнесийн салбарт Монгол улстай хамтарч ажиллаач хэмээн уриалан дуулж байна. Монгол улсын өрийн хэмжээ хувьар харьцуулж үзвэл хэдийгээр их ч гэсэн тоо хэмжээгээр нь аваад үзвэл бага байна. Тийм учраас богино хугацаанд хөл дээрээ босох бүрэн боломжтой. Гэвч өнөөдрийн байдлаар Монгол улсад хөрөнгө оруулсан Туркийн бизнес эрхлэгчид бага байгааг яаж нэмэгдүүлэх вэ? Тийм ээ. Гэхдээ зөвхөн Туркийн бизнес эрхлэгчид гэлтгүй Монгол улсад ер нь гадаадын хөрөнгө оруулагчид ховор байна. Хөрөнгө оруулагчдад таатай нөхцөл бий болох хэрэгтэй байна. Миний харж байгаагаар Монгол улсад зайлшгүй дэмжих ёстой хоёр зүйл байна. Эдгээр нь үйлдвэрлэл болон соёлын өв. Соёлын өвийг төшөглөн аялал жуулчлалыг хөгжүүлэх ёстой. Бид айлчлалынхаа хүрээнд Цонжин болдогдох Чингис хааны өшөөнд зочилсон. Тэнд аялал жуулчлалын төв байгуулагдсан байна. Гадаадын олон иргэн аялж зугаалж байна. Үүний адилаар гадаадын хөрөнгө оруулагчид Монголд олон төрлийн мах боловсруулах үйлдвэр байгуулах боломжтой. Олон төрлийн хям, махан бүтээгдэхүүний үйлдвэр байгуулах хэрэгтэй. Нөгөө талаас сүн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэх хэрэгтэй. Монголын мал дандаа эми ургамлаар хооллож байна. Тийм учраас энэ төрлийн бүтээгдэхүүнүүд маш чанартай, жинхэнэ экологийн хүнс. Мөн арьс ширний салбарыг дурдах хэрэгтэй. Тийм шүү, энд нэг зүйлийг онцлоход энэ 101 хоньны нэхийн үн 1 Америк долларын 4-ний нэгтэй тэмцэх хэмжээнд хүрч унсан. Одоо харьцангуй өссөн ч гэсэн 2 доллар хүрхүү өгөөтэй болж байна. Гэтэл Турк улс арьс ширний салбарт дэлхийд тэргүүлэгч улсын нэг. Энэ салбарт бид хэрхэн хамтарч ажиллах хэрэгтэй гэж та үзэж байна? Тийм ээ. Арьс ширний салбараас гадна Монгол улсад өөр олон боломж байна. Жишээлбэл Монгол улсад элсний асар их нөөц байна. Үүгээр барилгын материал шил үйлдвэрлэх боломжтой. Гол нь Монголын бизнес эрхлэгч үйлдвэрлэгчид энийг олж харах хэрэгтэй байна. Үүнээс гадна Монгол улсад 20 жилийн тэртээ хөмч хөвжлийн дараа үйлдвэрлэлийн салбар өрхөгдсөн хэвээр байгааг олж анзаарлаа. Хүмүүс үйлдвэрлэхэ болж импорт худалдааны салбарт хошуурах болсон байна. Үйлдвэрлэл хөгжснөөр ажил байдал буурна. Эдийн засаг сэргэнэ гэж бодож байна. Инфляц одоогоор тэг гэсэн үзүүлэлтэй дефляцийн үзэгдэл эхэлсэн байна. Өндөр хөгжилтэй орнуудад энэ үзүүлэлт хэвийнч Монгол улс шиг хөгжиж байгаа орнд энэ нь сөргөөр нөлөөлөх эрсдэлтэй. Өөрөөр хэлбэл яг одоо бол Монголын эдийн засаг зогсонг байдалтай байна гэсэн үг. Бид энийг өөрчилж инфляцийг богино хугацаанд 7, 8, 10% түргэх хэрэгтэй байна. Хөрөнгө оруулагчдыг татаж үйлдвэрлэлийг идэвхжүүлснээр ард түмний амьдрал дээшлэнэ. Улсад орж байгаа татварын хэмжээ нэмэгдэнэ. Ингэснээр эдийн засаг хөдөлгөөнд орж сэргэх боломжтой. Монголын засгийн газар гадаадын хөрөнгө оруулалтыг хангалттай татаж чадахгүй байна. Тийм ээ. Та нар үйлдвэрлэлээ эрчимжүүлэх хэрэгтэй. Зам тавих хэрэгтэй. Гадаадууд ирнэ. Дахиад хэлье. Өрийн хэмжээ дотоодын нийт бүтээгдэхүүний 80-аас дээш үеийг эзэлж байна. Гэхдээ энэс бол айх хэрэггүй. Гадаадын хөрөнгө оруулагчид ч айхгүй байх нь чухал. Тэр өрийг тоо болгоод аваад зүйл дэлхийн хэмжээнд тийм ч их хөрөнгө биш. Ер нь бол маш бага тоо гэдгийг ахин хэлье. Манай улсад түүхий эдийн асар их нөөц бий.
Яг үнэн. Би хувьда Монгол улсын ирээдүйг маш сайхнаар харж байгаа. Монгол хүн хөдөлмөрч бас овсгоотой. Гол нь тэдэнд боломж олгох ёстой юм. Энэ боломжийг хоёр янзаар бий болгож байна. Нэгдүгээрт улс дотоод хөрөнгө оруулалт. Ийм төрлийн хөрөнгө оруулалтыг бизнесмэнүүд их хийдэг. Гэхдээ төрийн болон хувийн хэвшлийнхэн хамтраад хийж бас болно. Төр засаг нь ард түмнтэйгээ хамтраад хийх ёстой зүйлийг төр засаг нь тодорхойлоод явна гэсэн. Үүнээс гадна автомын бүтээн байгуулалт болон төстэй хөрөнгө оруулалтууд энэ улсыг хөл дээр нь түргэн босгоно. Та турк төсөгчдийн ата холбооныхонтой уулзсан бах. Уулзалтынхаа үеэр Монголын ирээдүйн талаарх энэхүү бодлоо хуваалцав. Тэдгээр залуучууд ямар хүсэл эрмэлзэлтэй, ямар бодолтой явна вэ? Ата холбоог үүсгэн байгуулсан залуу улсын мэрэгжлийг харахад бүгд Монголын маш чухал салбаруудад ажиллаж байгаа чанартай боловсрол эзэмшсэн нийтж улс орныхоо хөгжлийн төлөө эд хөдөлмөрлөж яваа залуучууд байгаа юм. Туркийн засгийн газрын тэтгэлэг дэмий үргэтэйгүү гэсэн үг байх нэ. Дэмий биш шүү гэдгийг онцлоо. Бид төгсөгчдөө ер нь хаана юу хийж яваа болоо гэж бас судалгаа явуулж үзсэн. Үрд үн нь ирээдүйд тэтгэлэг тамрагдагчдын тоог улам нэмэгдүүлэх хэрэгтэй гэж гарсан. Хамгийн сүүлийн мэдээллээр Туркд 3000 гаруй Монгол оюутан сурч төгссөн байна. Таа ч бас тэдгээр оюутнуудын нэг нь гэдгээр тань бахархаж байна. Турк төгссөн оюутнууд өнөөдөр бүгд маш амжилттай явж байна. Ийм байгаад их баяртай байна. Бүгд итгэл даах үйс хүмүүс болж, сайн сайхан ажил хөдөлмөр эрхэлж, өндөр албан тушаалууд хашиж байна. Товчтой бол нийгэмдээ үнцэнтэй хүмүүс болсноор бахархаж байна. Энэ холбоог байгуулсан залуучуудтай уулзаж ярилцаж байхдаа ч би эх орноо хөгжүүлэхин төлөө ажил гэж захиж хэлсэн. Яагаад гэвэл улс орн бүрт бутрах цэг гэж байдаг. Манай орон бутрах цэгтэй хөрхийн даваан дээр Режеп Тайп Эрдоган хэмээх хүчтэй удирдагч гарч ирсэн. Турк улсыг тэр хүн хүчирхэг багийнхаа хамтаар хүчирхэг удирдагчийн хуваар аварсан хөгжлийн залуулсан. 2002-оос 2016 он хүртэл 14 жил төрийн эрхэнд тасралтгүй байв. Учир нь ард түмэн түүнд итгэж ахин дахин сонгож байна. Дэлхийн зарим хүчирхэг улс орнууд Турк улс хэтэрхий хүчирхэгжлийн хэмээн түүнийг буруутгахыг зогсоохыг оролдсон. Монголын хувьд яг л Туркийн түүхэн тохиолдсон шиг өөдлөн дэвжих тэр цаг нь одоо тохиож байгаа юм болов уу гэсэн сэтгэл надад төрсөн. Яагаад гэхээр маш хүчрэхэг эрх баригчид засгийн газар гарч ирсэн. Энийг л маш сайн ажиглах хэрэгтэй. Мэдээж төрийн эрхэнд яг аль нам гарч ирснийг би онцгойлж хэлсэнгүй. Ялаад гараад ирсэн нам нь хүчрэхэг байх тухай улс төрийн эрх мэдлээ дангаар хэрэгжүүлэх хэмжээний эрх мэдэлтэй байх тухай би ярьж байгаа юм. Энэ бол маш чухал. Сонгуулиар намууд бие биетэйгээ өрсөлдөх нь тодорхой. Харин одоо нэгэнт ард түмний үнэмлэхүй саналаар ялсан нам нь улс орныхоо эрх ашигын төлөө шаргуу ажиллах хэрэгтэй. Хүчирхэг засгийн газар бүрдүүлснээ нотолж хөрөнгө оруулалтын том төслүүдээ, хөгжлийн хөтөлбөрүүдээ, түүхэн дурсгалт газруудаа, соёлын өвүүдээ хөгжүүлэх, улс орноо дэлхийн жишг төрөхөд анхаарал хандуулах нь чухал. Хаалгаа хөрөнгө оруулагчдад нээлттэй байлга бүү бай. А гэхдээ тооцоогооч бас сайн хий. Хямралыг дагаад боломж олддгийгч шүүрч авах хэрэгтэй байна да. Миний санд жагаар анх намайг 1995 он Турк улсад сурахаар очиж байхад 1 доллар 50,000 турк лиратай тэнцэжсэн. Харин 2000 он төгсөх үе 5 жилийн дараа бараг 2 сая лира болтлоо 4 дахин өссөн. Бүх юмны үн яаж нэмэгдэж, эдийн засаг нь яаж хямарч байгааг өөрийн нүдээр би харсан. Тэгэхээр ерөнхийдөө Эрдоганы хямралын эсрэг авсан хамгийн чухал алхам шийдэл нь юу байсан юм болоо? Зүгээр л нэг хүчтэй удирдахч төрөн гарсан гэх нь хангалтгүй шалтгаан гэж би бодож байна. Эдийн засгийн хөгжлөөс эхлээд бүх салбарт хамгийн чухал зүйл бол итгэлцэл болон тогтвортой байдал. Альваа нэг улс орны улс төрийн байдал тогтвортой, итгэл төрүүлэхүйц байвал гадны хөрөнгө оруулагчид ч урилгагүй ирдэг, эдийн засаг нь ч өөрөө хөгждөг. Бид энэ нөхцөлийг л бий болгож чадсан. Гадагшаа гараад явчихсан байсан өндөр боловсролтой иргэд маань улс орноо хөгжиж байгааг хараад Турктээ эргэн ирсэн. Эрдоган удирдагч эх орноо хайрлах хайр, нэгдмэл батвх байдлыг бий болгосон. Эрдоганы хийсэн хамгийн том ажил бол ярдгүй байсан хүмүүсийг ярддаг болгосон. Ерөнхийлөгч Эрдоган нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий асамблеийн эндрээс манай гарагийн ертөнцийн аюулгүй зөвлөлийн байнгын гишүүн 5 орноос том шүү гэдгийг онцлон хэлсэн. Энэ байгууллагыг тус 5 орон байгуулчаад өөрсөдөө хориг тавих эрхийг өгсөн. Үнэн дээр дэлхийг тэд удирдах байна. Бүх төрлийн хууль бус шийдвэрийг гаргах мөртлөө эсэргүүцэлтэй нүүр тулахаараа хориг тавьчихдаг. Жишээлбэл бид Израилийн ерөнхийлөгч Шимон Перес тандан таа нар Палестиний ялах хүүхдүүдийг хөнөөж байна гэж хэлж байсан.
Тийм ээ, ерөнхийдөө Эрдоган зөвхөн өөрийнх орондоо ч алдартай бус. Тэрээр дэлхийн нийтэд өөрийгөө хүлэн зөвшөөрүүлж чадсан лидер. Харин одоо Түркт өнгөрч 7-р сарын 15-ны өдөр болсон үйл явдлыг сөхвөл ерөнхийдөө Эрдоган тэр өдөр өөрийн сүр хүчийг ард түмэндээ нотлон харуулж чадв. Тийм ээ. 7-р сарын 15-нд Түркийн засгийн эрхийг цэргийн хүчээр гартаа оруулахыг завдсан үйл явдлуулж өнгөрсөн. Турк улс араасаа хутгалуулсан гэж хэлж болно. Хэрэв үнэхээр цэргийн эргэлт болсон бол өнөөдөр бүгд найрамдах Турк улс гэж улс үлдэхгүй байх байсан байх. Үүний гол зорилго нь том гүрнүүд Туркийн хүчийг сулруулах байсан. Өнөөдөр том гүрнүүд Сирийг ямар байдалтай болгосныг харж байна. Сирийн удирдлагч өөрийн ард түмнийхээ эсрэг болж гал нээж байна. Мэдээ үзэхэд Сирийн олон зуун хүүхэд бөмбөгдөлтө дөрөж харамсалтайгаар амьнасаа алдаж байна. Тэднийг ийм байдалд оруулж байгаа нь нөгөө л Сирийн байлдааны онгоц. Иракийг авч үзье л дээ. Ирак олон жилийн турш тогтургүй эмх замраагүй байсаар л байна. Энэ бүхний гол шалтгаан нь байгалийн баялагт нь шунсан гүрнүүдийн явуулж байгаа бодлого. Альва улс орон өөрийн баялгаа ард түмэнтэйгээ хувааж чадахгүй бол том гүрнүүд түүнд нь шунаж гартаа оруулах бодлого явуулж эхэлдэг. Ингэхдээ ардчил нэрийдлэр тэднийг мунхруулдаг. Том гүрнүүд яг энэнтэй адилхан Ирак улсыг өөрийн бүс нутагтаа тогтвортой хөгжиж, буурай хөрш орнуудыгаа хүчирхэгжүүлж байсан том гүрнүүдийн анхаарлыг татж эхэлсэн. Монгол улс ч гэсэн энэ байдлыг амжилттай давж гарна гэдэгт би хувьда итгэлтэй байна. Яг ийм зорилгоор Фетулах Гүлен гэдэгх тэр сүзэлтэн дэлхийн олон оронд сургуул нээсэн. Мэдээхэндээ энэ хүнийг боловсролын салбарт оруулж байгаа хувь нэмрийн үнэлээ дэмжиж байсан. Гэтэл тэд сургуул нээсэн улс орон бүртээ нууцаар бүлэглэл байгуулж эхэлсэн. Улмаар шашны төлөөлөгч хэлгээх болж, мөн тэд тухайн улс орнуудад бизнес эрхэлж эхэлсэн байна. Улмаар тус улсынхаа тархийг угааж, дээд удирдах төвшинд хүртэл нэвтэрч чадаж. Манай улсад ч мөн адил энэ замаар бүхэл төрийн албанд нэвтэрсэн. Яаж нэвтэрсэн бэ гэхээр төрийн албаны шалгалтын түлхүүрийг олж задлаад хамсаатнуудаа өгч шалгалт нь тэнцүүлж байсныг бид олж мэдсэн. Энэ мэдчлэн Туркийн цэргийн харамд өөрийн олон хүнээ шургуулж чадсан байна. Мөн яг энэ замаар шүүх засаглал боловсролын салбарт нэвтэрсэн байна. 7-р сарын 15-ны өдөр тэд Туркт гурван талаас нь дайрах төлөвлөгөө тавьсан. Сирийн исламын улс бүлэглэл, Курдийн ажилчны нам буюу ПКК террорист байгууллага, Ирак болон Иранаас шийтгэн бүлэглэлийн тусламжтайгаар довтлохоор төлөвлөж байсан байна. Энэ бүх бүлэглэлүүд Америкийн нэгдсэн улсын дэмжлэгийг авдаг. Маш харамсалтай. Тэдний Стратфорд тэмээх судалгааны байгууллага нэгэн газрын зураг харуулсан байсан. Тэр нь 7-р сарын 15-нд төрийн эргэлт амжилттай болсон бол Турк улс хэрхэн задрах байсан талаар. Бид энэ төлөвлөгөө хэрхэн нураасан бэ гэхээр Режип Тайп Эрдоганы уриалгаар гудамжинд гарч агсан ард түмний тусламжтайгаар л зогсооч чадсан. Бид тухайн шинэ парламентын ордонд ажиллаж байсан. Гэтэл их хурлын ордонд 3 удаа бөмбөгдсөн. Гэхдээ тэр дайралт үеэр ганц ч парламентч биднийг орхиогүй. Амьэрсдэх бол энд л амьэрсдэх ёстой гэж байсан юм. За ярины сэдвээ таны айлчлалын талаар эргээд үргэлжлүүлээ. Та анх удаага Монгол улсад ирж байна уу? Ахиж ирэх үү? Миний бие 2007 онд анх удаа үндэсний их хурлын гишүүнээр сонгогдсон. Найрамдлын бүлгүүд байгуулагдаж байхад миний бие Монгол улсыг сонгосон. Улмаар 2007-2011 оны хооронд Монгол Туркийн найрамдлын бүлгийн дарга ажилласан. Монголд анх удаа 2008 онд ирж байсан. А дараа нь 2010 онд ирж байсан. Одоо 2016 онд 3 дахь удаагаа ирж байна. Энэ хугацаанд Турк улсад 4 удаа их хурлын сонгуул болсон. Би 4 удаа Газенте Потос их хурлын гишүүнээр сонгогдсон. 2007-2011 оны хооронд Монгол Туркийн найрамдлын бүлгийн дарга ажилласан. 2011-2015 оны хооронд 4 жил завсарласан, сүүлд дахин бүлгийн даргаар сонгогдлоо. Энд миний Монгол нөхдийн дэмжлэг туслалцаа нөлөөлсөн. Монголын улс төрчид дипломатууд та дахин бүлгийн дарга болооч гэсэн урам өгч байсан. Би ч болохоор шийдсэн. Энэ удаа 3 дахин ирж байна. Анх 2008 онд ирэхдээ Орхны хөндөйдөх хөшөө цайдын музей нээлтийг хийж байсан. Мөн хар хорин хөшөө цайдмын хооронд 46 км засмал замын нээлтэд оролцсон. Дараа нь 2008 онд Тайп Эрдоганттай хамт ирэх байсан боловч Турк улсад халдлага болж 13 цэргийн албан хаагч амирсэдсэн учраас ерөнхий сайд Туркменстанаас буцах шаардлагатай болсон. Угтаа эдгээр нээлтийг ерөнхий сайд хийх ёстой байсан. Түүний дараа 2010 онд бүгд найрамдах Турк улсын үндэсний их хурлын дарга Мехмет Али Шахинтай хамт ирж байсан. Бэлгэ хааны хөшөөнд очиж үзсэн. Улаанбаатар дахь Анкарагийн гудамжны нээлтийг хийсэн.
Ататүркийн сургуульд зочилсон. Мөн цусны төвийн нээлтийг хийж байсан. Улаанбаатар дахь төв номын санд Турк номын танхимын нээлтэд оролцсон. Мөн Казах хэрэгдийн олноор суурьсан дүүрэгт сүмийн нээлтийг хийсэн. Цаг цаг арганы ярилцсанд баярлалаа. Монгол дахин эрхийг мөн хамтын ажиллагаагаа бэхжүүлэхийг хүсэн юу? Дандаж маш их баярлалаа.